Энэ оны эхний 9 сарын байдлаар манай улс 16.6 сая тонн нүүрс олборлож 10.5 сая тонныг экспортлсон байна. Өнөөдөр Эрдэнэс таван толгой компанийн үйл ажиллагаа зогссон тухай мэдээлэл анхаарал татав. За, улсын эдийн засаг хүндэрсэн энэ үед том том мега төслүүдийг урагшлуулах, эргэлтэнд оруулах шаардлагатай гэж үзэн засгийн газар таван толгой гэрээ хийх ажлын хэсгийг инх сайхан сайд даалгасан юм. Төслийн хөрөнгө оруулагчаар Хятад улсын Шинхуа, Монголын Energy Resource, Японы Sumomoto корпорациуд сонгон консорциум байгуулж хилцээрийн ажлыг 2015 оны 1-р сараас эхэлсэн. Засгийн газрын хийсэн удаа дараагийн хилцээрийн үр дүнд эдгээр компаниудын гэрээ байгуулахаар болсон ч улсын хурлын дарга энэ гэрээг Монгол улсад хохиролтой гэж үзэн улсын хурлаар хилцүүлэхэр болсон. Таван толгойн гэрээ гацаанд орсон юм. За, тендер болоод гэрээний ажил ийхүү холсноос үүдэн Монголын топ ордуудын нэг өнөөдөр төрөх хугацаанд загсан байдалд ороод байна. Эрдэнэс таван толгой компани үйл ажиллагаа ялангуяа олборлолтын үйл ажиллагаа бол өнөөдөр яг зогссон байдалтай байгаа. Яагаад ингэсэн бэ гэхээр Эрдэнэс таван толгой компани нүүрсний одоо нөөцийн хэмжээ бол хангалттай түвшинд байгаа учраас төр зөр одоо яг ингэ зогссон байгаа. Мэдээж хэрэг бас яг нөө сонгон шалгалт баруун цагийн үйл ажиллагаан дээр бол одоо төрийн компани гэдэг утгаараа заавал одоо сонгон шалгалт тендерийн хуулийн дагуу бүх үйл ажиллагааг явуулах ёстой байдаг. Тэгээ яг нэгдүгээрт бол нөөц хангалттай байгаа. Хоёрдугаарт нь бол сонгон шалгуулалтанд бас тодорхой хугацаа хэмжээний хугацаа ордог учраас энэ хугацаагаар бол төр зүйдээ одоо зогссон байгаа. Таван толгойн төсөл хэрэгжснээр дотоодын 500-аас 600 аж ахуй нэгжүүд хангана нийлүүлэгч болж 8-аас 12 мянган иргэн ажлын байраар хангагдана. Хөрөнгө оруулагчдын зүгээс төлөх 650 сая орчим ам долларын төлбөрөөс Chalco Group-т төлөх 150 орчим сая ам долларын үрийг барагдуулах, за мөн үлдэгдэл 500 орчим сая долларыг 2017 оны 3 дугаар сарын 21-ний өдөр төлөгдөх Чингис Бондын иргэн төлөлтийн 580 сая ам долларыг төлөхөд зарцуулах боломжтой гэж үзэж байсан ч төсөл ийхүү гацаанд ороод байна. Энэ зөксөн байдал ирэх 12 дугаар сард багтаагаад тендерийн сонгон шалгаруулалт дуусч компанийн үйл ажиллагаа хэвийн байдалд орно. Одоогоор 2.5 сая тонн овоолготой нүүрс нөөцд байгаа. Нүүрсний борлуулалт ч хэвийн өргөлжилж байгаа гэлээ. Гэвч дэлхийн зах зээл дээр нүүрсний үн байнга буурч байгаа энэ үед олборлолтоо зогсоосноо алдагдал хүлээх үгсэн баталгааг өгч чадахгүй байна.